За бац. Манай тойрог хэдэн мандаттай тойрог вэ? Би саналийн хуудсан дээр саналаа яаж тэмдэглэх вэ? Танай тойрог 2 мандаттай. Тиймээс саналийн хуудсанд өөрийн сонгохыг хүссэн 2 нэр дэвшигчийн төлөө саналаа өгч тэмдэглэнэ. Манай тойрог 3 мандаттай. Тэгэхээр би 3 хүний төлөө саналаа өгнө гэсэн үг үү? Тийм ээ. Танай тойрог 3 мандаттай учраас та нэр дэвшигчийн дотроос 3 нэр дэвшигчийг сонгоно. Тойрогт ногцсон мандатын тооноос илүү эсвэл дутуу нэр дэвшигчийн төлөө санал тэмдэглэсэн бол таны саналийн хуудсыг санал тоолох төхөөрөмж уншихгүй буцааж гаргана. Саналийн хуудсан тэмдэглэгээгээ хийхдээ санал тэмдэглэх бүхэйг болон саналийн хуудсанд бичигдсэн зааврыг анхааралтай уншаарай. Хэрвээ та санал тэмдэглэхдээ алдаа гаргаж буруу тэмдэглэсэн бол алдаатай саналийн хуудсаа хураалгаж дахин нэг удаа саналийн хуудас авч саналаа өгөөрэй. Саналаа өгөх өдөр 2020 оны 6 дугаар сарын 24.